Эргүү үеийн ерөнхий ангийн 2-3 дугаар зүйлийн 2-р хэсэгт энэ үеийн тусгай ангид хорих ялын дээд хэмжээг 5 жил түүнээс доош хугацаагаар оногдуулахар тогтоосон. Мөн хорих ял оногдуулахгүйгээр тогтоосон гэмт хэргийг хөнгөн гэмт хэрэг гэж заангэж тодорхойлсон байна. Жишээ нь эргүү үеийн тусгай ангийн 11 дугаар зүйлийн 1-р хэсэгт хүний эрүүл мэндэд хөнгөн гэмтэл хөнгөн охирвол учруулах гэмт хэрэгт 240 цагаас 720 цаг хүртэлх хугацаагаар нийт төсттэй ажил хийх 450 сая 350 төгрөгөөр торох ялаар шийдэхээр заасан байна.